Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Багш нартаа маш их баярлалаа. Хүн Чайковскийн дөрөнчд энэ том Олимпос Гран-при шагналыг авлаа. Маш их баярлалаа. Тэгээд юу ч мдээгүй байжгаад сая энэ шагналыг дэлхийн алдарт маэстро Валерий Гергиев өөрөө тайзан дээр зарлаж над гартууллаа. Ингээд нэгдүгээр байрын минь диплом, миний алтан медаль, тэгээ байж идэл Гран-при шагнал хүртлээ. Тэгээд Монголынхоо нийт ард түмэнд, намайг дэмждэг нийт хүмүүстээ маш их баярлалаа. Хүүн маш их хичээсэн. Аав ээждээ, багш нартаа би бүгдэнд нь маш их баярлалаа. Хэлэх үг олдохгүй байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Илүү хичээх болно. Дэлхийн тайзан дээр дэлхийн тайз хүүгийн дуудаж байна. Намайг олон урилга, олон гэрээ хийгдэх гэж байна. Маш их баярлалаа.